için oldu. Nasıl hoşçum? Yine o. Seçim diyor ne? Biraz altı seni. Yağmur altı var mı? Biraz altı. Nara ne kadar? Yine size sağa düşüyor. Sen savdur da çok nara bu ya. Savdur da. İçin de hağır hağır. Yok işte. Buru buru. İn harfı uydurur. Her. İn buru hakkısın ben. Yok. Hacı on. Anne hoş durun orta bir şey dinlesin. İn. Zahmet mi koyar için ben? İki yarı kar. Hoş şu bak. İki yarı bak olsun. Bu da verme otur. За өнөөдөр манай хотын бас манай үйлдвэрийн манай ээлжийн хэдэн залуучууд бүгд өнөөдөр хорхон хийж идэнгээ агаар сайсанд гарч нэг өдөр амарж ийн тэгээд манай ээлжийн зарим хүмүүс гэр бүлийнхээ хүмүүсийг авчирч бүгд ингээд нэг өдрийг сайхан өнгөрөөгээд ирсэн байгаа. Тэгээд бүх хүмүүсээс Монголын ерний хэр санаж байгаа яг юугийн санаж байгаа эсвэл одоо дуртай хоол нь юу чи гэдэг юм уу зүгээр ингээд нэг сэтгэлийнх нь үгийг шиг гэдэг юм уу сонсох байдлаар ингээд нэг жоохон жоохон яриа авч эвлүүлж хий гэж бодсон. Ингээд хүмүүсээ нэг нэгээр нэг сандал дээр суулгаж гад асуултууд асууж үзье. Окей. За хүмүүс юу гэж хариулах нь бүгдээрээ сонсцгоё. Я. Сано. А, дарахных. Ер нь дарахан төрж өссөн. Энд хинийх юм бэ? Биш энэ Төв аймгийн лүнгийнх шүү дээ. Дүнд төрсөн боловч өөрөө байгаагүй тэндээ өсөөгөө. 10 жилийн тэнд төгссөн сүүлийн 5 жил сураад. Ойрох чи аль нутаг үлээ? Өвөрхан сага байгаа юм. Манай баажи ялц чинь ингээ шууд явчихдаг. Йоо. Би аранга аав яж байгаа бодох юм бол аранга гэж яВДэг. Гэтэ эрдэнтед өссөн. Эрдэнтийх. За жинэтэд дараадах юм. За намаг Шэрдогийн Анжил хам гэдэг. Төв аймгийн Аргус цомон төрсэн. Би чинь нутаггүй штэ. Улаанбаатарын аймаг гүштэй гэдэг шиг. Өвсгөл аймгийн цагаан алсаа миргэн. Чан чихэн нэр чи ингэ гэдэм бэ? Ганц цэг. Айл нутаг гэдэг чи чинь. Би ч эрдэнтэйх штэ. Миний ус мусгааг байна уу? Дүп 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 дүп. За. За сайн байна уу? За сайхан амарч байна уу? За чек тэрэд 6 жил болж байна да. 600-ыг үзэж байна да. За чехийн давуу тал яг тэ одоо чех чинь хүн болгон ажил хийдэг ёстой. Одоо юу гэдгийг сургууль төгссөн 16 наснаас дээш бүгд л ажиллаа хийгээ явцдаг. Тийм болохоор зэрэг хүн болгон ажиллаж байгаа давуу тал нь бол бас авааштай дээрэс нь Европын орн гэдгээрээ бас дээрэс нэг талтай бас авааштай байгаа даа. Чехийн амьдрах орчин нь айгүй гоё. Тайван. Стресс байхгүй. Би чи 18 оны 12 сард ирсэн шүү дээ. Өвөл. Өвөл яг ид богоноор ирж илээ шүү дээ. Яг нөгөө кинон дэр ингээд гардаг шүү дээ тий. Яг ингээд богоноор яваал. Яг нөгөө амар цас дартсан моднууд ингээд яваал тий. Яг үлгэрийн орон шиг. Яг тэгжил чех лөө орж ирж байдаг шүү дээ. Яг зүгээр бас нэг хүн болгол ингээд онгоцоор нисдэг шүү дээ тий. Бас бас мэдхгүй бас өөр хилтэйгийн давуу тал ч юм уу бас орсоор дайраад бас тэгж орж ирсэн. Чех руу. Шин усаавлаг шууд ингээд ууш үзээ. Тэрнээсээ л ингээд шууд ингээд асууж масхгүй. Тэр алдрууд юм уу? Арх байхгүй. Арх. Энэ алдрууд юм байхгүй. Ууш чам байгаа уу? Тэгтээ тэн дээр ганц юм жамаг яаз. За. Явах уу? Би тэгтээ чагнаад байхгүй юм уу? Хамгийн сайн үргэ бидүүлсэн чагналтай.
İnşa arı tutsuz yahu günde. Ay baka. Ha, bizi mu? Баха маргам марцсан шүү. Яг суусан ирснээр бол мэдээд оны нарын юу лээ. Удлаа яриад байгаач 7 хоног гэж. Тийм байна. 10 хоног.
Яс та хайлтанд орлоо. Аа, чекэд ирээд 4 жил болж байна. Монгол явсан уу 4 жил явсан? Би одоохондоо нэгч Монгол яваагаа. Одоо удахгүй 2024 онд явна гэж адал төлөвлөсөн лээ. Ямар нэг спорт төрлөө юу? Ер нь байхгүй. Спорт төргөө гэж. Тал худлаа сакс төгөлд юу ч идэггүй чи. Худлаа яриад яах вэ? Саксууд нь тоглох дуртай гэхдээ гимтчээд идэв. За жараа бодоо та. 13 доо сонирчин. 17 жил юм аа хайш. Тэгээ 17 жил. Одоо тэгэхээр мэдээж нэг Pink Floyd дуртай. Тэгээд Монголоос л харангатай бол хайртай. Одоо ерэн чек дүр бүр засцсан уу? Яг амглан 50 сайхан л юм. За яг сул тал гэдэг чинь юу аах вэ? Ер нь олонхын бодол санаа бол нөгөө цагнд баригдтал хэцүү байдаг байлгүй дээ. Тэрнээс биш ер нь бол баг Монголоос илүү л гэж боддог шүү дээ. Эргчлөөтэй 50 амглан тэрэнд л алзуурхаал байж л байна да. Монголд мөн иймэрхүү байдаг бол уцчмаар л наачдын боломж алга та. Чек дээрээд одоо баг 6 жил болчихжээ. Тэгээ нэг 2018 онд нэг Монгол яваад ирсэн. Тэгээ одоо нэг удахгүй нэг явна да гэж бодоол. Аа хамгийн дуртай спорт гэвэл ерөнхийдөө өөрийнхөө сонирхлоор гэвэл волейбол тэгээ ер нь жаа сакс тоглох дуртай. Одоо тэгээ энд өөөс өөрч юу сонирхлоор яг хичээлх юу нөхцөл байдал байхгүй юм тий. Ерөнхийдөө волейбол айгуу сонирхолтой. Дуртай. Нохоо тэжээх дуртай. Одоо нохоотой юу? Нохоо бай. Энд ирснээс хойш ер нь бол нохоо тэжээ гэж одоогор бол яг бодохгүй л байна. Монгол дахтаа бол тэжээдэг байсан. Ямар нохоо тэжээ? Аа одоо зодооны төрлийн одоо ротвейлер гэдэг нохоо байдаг шүү дээ. Тэрийг тэжээдэг байсан. Тэгээ энд ирээд ямар ч нохоо тэжээх гэж судлаа л байна тэгээ таараа. Яг одоогор бол яг ажил гэр гэж явж байгаа болохоор харах хүн яг тэжээх хүн яг тэр нэг асрах хүн жоохон хэцүү л байна. Дуртай спорт гэдэг л спорт байхгүй дандаа урлаг л та. Битбоксээс өөр юу ямар урлагийн төрөл шилжсэн нөхө? Хүмүү харьхраа. Одоо тийм яадал сурах гэж бодож байна. Юу нү хүмүү харьхраа бол хийх үү? Жоо хийнэ тэгээд сурч. Чи нэг хальт сонирхолтой тэхүү. Анагийн дуртай хоол юу вэ? Одоо нэг чихэрлэг мантууд гарах юм хөөс. Ер нь тиймэрхүү гарах юм. Тэгвэл дургуй бол юу вэ? Ширкол. Монгол яваагүй одоо 2 жил 7 сар юм уу? Супер. Аа, супер. Чиний мөрөөдөл юу вэ? Аа. Мөрөөдөл үсэж байгаа юм шиг та тэгэл юу энэ нөхөр нь. Хүмүүсийг аль алах олон хүмүүсийг баярлуулах. Йоо, жоохон мэддэг, жоохон ч гэсэн мэддэг чаддаг юм аа тэгэл баярлал гэж боддог да. Монголоос яг одоо 2 жил хагастай л хэвч. Ихэр үлөө? Тийм би ихэр. Дээр 2 ахтай. Ихэртэйгээ ер нь адилхан уу? За ер нь жоон төс. Төстэй биш ээ. Аав ээжигээ нэгээр нь дуурайсан гэсэн. Чиний дуртай спорт юу вэ? Дуртай спорт бол волейбол, теннис тоглох дуртай. Ямар нэгэн зэрэг мэрэг бий үгүй юу? Зэрэг байхгүй харин хөд бөмбөгийн зэрэг байгаа юу? Тоглож ирсэн 10 жилдээ. Ер нь сэрнэл сэлэг дуртай. Тэн сэлэг дуртай. Чех улсад байгаа ямар нэг зүйлсээс Монгол улстай энийг нь хэрэгжүүлчихээс ингэж бодож байгаа юм яг юу вэ? Тэгэд бодцлууд байна уу? Бага бага нөгөө жоон гоё таруу байгаад энэ тасган шиг ингээд таруу байрлаад тэгээд уус мус бүх юм зөвхүүлээд тийм гоё жоон тарж амьдрал гоё юм уу гэж санагдчих. Улаанбаатартай бөөгнөр жохоро? Аа тий Улаанбаатартай дахин Эрдэнэтэй бөөгнөр жохоро гоё тараад тэгээд энэ тэнд ингээд тэгж амьдрал тэгээд зам мам нь яг ингээд бүх юм шийдэд өгцөн тэр над амар таалагдцтэй шүү дээ. Чихи. Дургаа олон байхгүй штэ.
Ер нь бол бүгдийг л идчихв. Тийм бүгдийг л. Гүйл хамгийн дуртай бол нь юу вэ? Хамгийн дуртай бол уу? Шпагетийн дуртай. Корона тоссон уу? Тоссон тоссон хоёр удаа тоссон. Вакцинаа хийлгсэн үү? Вакцинаа хоёр хийлгсэн. Мартахгүй болж гин үү? Үгүй гайгүй л байгаа шүү дээ. Чэхэд хамгийн их чамаг стресстүүлж байгаа юм юу вэ? Орчуулга хийхлээр амар их стресстдэг. Буснаар бол гайгүй. Хобби одоо ер нь аялах л энэ да. Одоо нэг газар руу аялаад явж байхдаа тэр зориод явж байгаа газараа очиогүй хэрнээ дараагийнхаа газрыг тэнцээ очиндоо гэд хүсдэг. Ер нь ногоотой шүлэн дээр илүү дуртай. Ногоотой шүл, будаатай шүл. Шүлтэй ер нь бүх төрлийн хоолно. Тэгвэл дургуй бол юу вэ? За дургуй бол бараг байхгүй мэн дөө. Нутгаа санаж байна уу? Сандгүй яах вэ? Одоо 5 жил болж шүү дээ. Монгол яваагүй байгаад уу? Монгол яваагүй. Тэ спорт оо. За тэгэл ер нь сонирхон дөө. Юм юм сонирхон. Гэтэ ерөнхийдөө бальбал сонирхон дуртай. Монгол очиод хамгийн түрүүнд тэрийг хийндэж хийх юм уу? Тэрийг хийндэж хийх юм уу? Тийм юм байна уу? Бага шүү дээ. Адууны мах л идмээр юм. Чэгээс нь адууны мах хайж үзсэн үү? Хайж үзсэн нэг удаа олж идсэн. Гэтэ яг тэр нөгөө Монголын адууны мах шиг бол байгаагүй. Өдрөө энийг нь одоо нэг Монгол хэрэгжүүлч хийсэн гэж бодож байгаа юм юу вэ? Чих нь надаа замын хөдөлгөөнийг яг хэрэгжүүлж мэ санагдчих. Монгол ч нэгээ дараасаа гал энийг гэж хэлсэн. Тэр нь одоо замын хөдөлгөөн надаг таалагд зинтэх юм. Өвөл ирсэн болохоор нөгөө нэг ингээд буугаад онгоцноос буугаа явсан чинь ногоо могоноор би бүр гайхсан шүү дээ. Нутгаа санаж байна уу? Санаж байна уу? Би бол нэг нааш ирэхийн өмнө 17-ны 2 сард ирсэн гэдэг чинь нэг сард нөгөө багш терэ байрныхаа дотор байранд дэдгээс юм чинь би. Дотор байрныхаа багш терэ тэгээ ангийнхаа багш энэ төр очоод уулцсан. Тэгтэл амир санаад байна уу? Одоо харахгүй шүү дээ 6 жил харам болчихож байгаа чинь. Тий. 1 2 3 и no. No. Yes. No. Yes. No. Yes. Yes. Оо бүгдээрээ юу? Яа яа шүрхэн үлдээгэр. No! No! Аа хонгоро. Оо эндээс одоо шүүгээ зогсож байгаа юм биш үү? Тийм ээ. Ада таа шүүшөө заяа. Тийм байна, тийм байна яа. Аа. Яа яа. Олаач өгдөм байлээ. Одоо нэ улаачсан уу нэрэ. Яа. No. Yes. No. No. Yes. Yes. No. Yes. Yes. Church. No. Yes. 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 No. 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 Yes. No. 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 Yes. No. Би нэг Монгол тахтай айгу гүйдэг гэсэн гүйж мөх дуртай болохоор хаяа заримдаа нэг гүгээд дандаа нэг гүйдэг гэх юм уу? Хөнгөн атлетаар хичээлдэг гэсэн баггүй юу? Тэгээд амралтын өдрүүдэрээ гүйж мөн юм гүйлтэй нэрээс нь хайч чаддаг шүү дээ. Дуртай хоол гэвэл ерөнхийдөө би солонгос олноодод айгүй их дуртай. Тийм тийм аа нөгөө амтлагч ихтэй тийм гоё халуун ногоотой олон дуртай. Дургуй олчин дэг үгүй. Дургуй бол фанта фанта дэгдэг хүмүүсийн дуртай алга. Тийм миний хувьд бол жоохон дургуй. Дуртай их хоол гэсэн дэрдэхгүй.
Мэдгүй мэдгүй тэгэл нэг хуушур бууц мууц хорхог мохог бүгд дээр таа штэ. Та өөрийгөө ямар нэг амьтантай зүрлэг юм ямар амьтантай зүрлэх өөрийгөө. Тэр ч өөрөө өөрийгөө яаж мэдэх төд хүмүүс зүрлэх байлгүй дээ. Тэр зүрлэд хэлгийг та юм хэлж чадах уу? Би хэрвэл ч амтан байдгүй л хэрвэл ч амтан л байх та. Тийм амтан байд юм уу мэдгүй. Ага чи барилддаг үлээ. За барилддаг барилддаг байсаа байсаа. Сайхан ноцтолдог барилддаг гэсэн одоо ч тэгээд сайхан ер нь яг тэр барилдаа нэг сайхан зохион байгуулах талаас нь наадам болохоор зэрэг хамгийн түрүүнд бүхийг зохион байгуулж бүхий оноолт хийж л суудаг болж тээ. Тэгээд бэлтэл авсны хойш туфта хоол гэвэл одоо манай их нарийн хоол байна да. Хүч чадлын байш. Яг тэр нөгөө нэг ногоотой байштай шүл өгөхгүй. Тэгээд тэрийг би хүч чадлын байш гэдэг. Тэрийг ичгэрч бас яас хүч орно штэ. Аа, ер нь дуртай хоол будаатай хаврга гулааш. Дургүй хоол гэх юм бол за шүлттэй хоол. За дуртай хоол тэгэл ойлгомжтой мах шүү дээ. Монгол ч ер нь махан идчихсэн сайхан уурга витамин юу гэдгийг бүгдийг л авч байгаа штэ. Монгол мах гэдэг бас яг энэ тхийн махыг бодвол монгол махын амт чанарыг болоод нэгэр ягаж гүцэхгүй. Махал махал ер нь эдэндээ. За өөр сони юу байна? Өөр тавин дөө. Тавин даа л дөө. Мөрөөдөл гэвэл тэгэл ямар ч нэг одоохондоо бол цаага нэг орох оронтой, өрөнгөс орох оронтой. Тэгээ сайхан ам бүл илүү үтэн сайхан амдрэл. За сүүлийн үед шагаар их ороод байгаа. Шагаа спорт Монгол уламжлалт одоо спорт юм да шагаа наадгаг хобби болгож тоглоод байгаа. Сайхан хүнийг бас сайхан суулгаж төлөвшүүл сургадаг бас сайхан спортлын уламжлалч ирсэн. За мөрөөдөл гэвэл ер нь бол яг үгээр одоо ер нь яг ойрын төлөвлөгөөний мөрөөдөл бол одоо энэ Европт ирснийх Европын бүх орныг үзэж харж аялж явах энэ ойрын яг төлөвлөгөө мөрөөдөл гэвэл тийм л байна да. Би бол ер нь дэлхийгээр ер нь аялах л дуртай байгаа одоо. Ямар ч гэсэн бүх улс орнууд руу очиж үзнэ гэсэн тийм нэг юу тавьцсан л байгаа даа шүү дээ. Миний мөрөөдөл гэвэл яг хүн болгон яг мөнгийг хүсдэг те. Ямар хүн болгон л ямар санхүүгийн эрхчлөөтэй байхыг хүсдэг. Яг одоо бид нар хүний нутагт байгаа ч гэсэн мөнгөний төлөө ажиллаж байгаа ч гэсэн одоогоор байгаа зүгээр гэр бүлтэйгээ яг одоо аж аргалтай байхыг л хүсдэг. Ер нь гэр бүлээ хизээж гондооч гомсон гэр бүлтэйгээ цагийг сайхан өнгөрүүлэх юмсан л гэдэг нь хүсдэг дээ ер нь бол тэ. Одоо энэ дийн тэмцээ явах гэж байна. За. Би энийг бүр гэрээсээ авчирсан. А тийм ч үгүй. Би уурсан ингэ. Тэр доор ингээд 10 эргээд газараас хөндөрүүлэхгүй заяо. Тий 10 эргэнэ. Үгүй 10. За. 10 эргээд дээшээ гүйж ирээд энийг нясна. Тий секунд юм байна тэ. Тэгээ би ард нь ингээд юу та юм харж байгаа бичихсаа чинь. Тийм тэмцээ юм заяо. Би төрүүлчихээ. Тий нэрэж ихсаа чинь. Thank you.
Монголоос одоо найзуудыгаа санаж ийн, ээж аавыгаа санаж ийн. Тэгээд нэг орчин гэж ядчих тээ. Нөгөө нэг гоё Улаанбаатарын аймаг гоё тийм орчин гэж санаж ийн. Муу ээжигээ өөр юм санахгүй тий. Их нутаг хайрхныгаа өөр юм санах юм алга даа. Монголоос хамгийн санаж байгаа зүйл гоё нөө цэвэр агаарын амир санаж ийн. Ну байлгүй яг уу мэдээч. А ерөнхийдөө тий хамгийн түрүү ээж аваагаа аягүй санаж яад би энэ ирээд нэг 4 5 жил болж байгаа. Тий тэгээд ерөнхийдөө Монголынхаа тий байгаль хамгийн түрүү ингээ байгаль орчин тий ерөнхийдөө юм агаар усаа амар санд юм байна. Аавч минь юмд байдаг болохоор их орнал аягүй үлд юм байна. Э төрсөн очин аягүй санд юм байна. Төрсөн очин нэгэд хам төссөн үеэлүүдээ аягүй санд юм байна. Нэг топ минь дээ нөгөө борооны үнэр. Борооны дараа нэг амар гоё үнэртдээ шүү дээ. Энэ болохоор нөгөө жилийн төрөлт чи ороод байгаа болохоор нэг тэгж гоё үнэртдэггүй. Борооны үнэр л амар гоё. Санж байна. Та амар гоё санж байна. За Монголд очивол яг гоо дүүнрэл л идэв санж байна дөө. Дүүнртэйгээ гоё байх хэмсэн л гэж үчи. Ахихаа хүүхдүүдийг өөрч тэгээд гайгүй дээ. Монголоос ах их хоёрыг л хамгийн их санаж байна. Аа, ер нь мэлэн санаж. Одоо сүүлийн үед ер нь мэлэн санагдаж эхэлж байна ер нь бол. Гэр бүлийнхэнтэйгэл цуг баймар санагдаж байгаа. Одоо сүүлийн үед ер нь яг тэгэл гэр бүлийнхэнтэйгээ цуг цагийг өнгөрүүлэхийг хүсэж байгаа. Монголоо сан яг таа Монголоо ер нь тэр жигээр нь санаж байна л да. Уул ус, тэ их орон, төрсөн нутаг, аав ээж гээд. Тэ яг уу тэгэл ер нь бол хүний газар мөртөө явснаас нутагтаа очиж хоостой явсан дээр гэж санагддаг шүү надд бол нөө санд байх хэвчээ зөндөө санд нь шүү. Тэгээд яг ажил дээр хийн гутал ажил ажлаа хийн гутал ингээд жижигхэн нэг гэрийн Монгол гэртээ нэг ойрцсон юм ажил байгаа байхгүй. Тэр ингээд хангай холоос ингээд ажилла Монгол гэр мэр шиг сувенир шиг харагдал те бүр хүн чинь яг тэгтлээс алдаг санд л юм байлээ. Тэгээ өнөөдөр бид нэр яг ингээд кемп ирсэн байна. Тэгээ сая бороо ороод сая айлс очиж энэ ахыхаас очиж мод авсан. Тэгэд ингээд шууда барай зогсож явах ч гэсэн бас ингээд яг ингээд нүүрс шуудаалж байгаа юм шиг санагдаад бас ингээд хүн чинь яг хүний нутагт байхаараа бас юм жижигхэн юм их гэсэн ингээд сандаг л юм байлээ. Монголоос бүр амар их санаж байгаа зүйл байна уу? Ээжээгээ санагдаад. Matuka.